Сайн байцгаана уу? Манай дараагийн дугаар ороход бэлэн болсон байна. Энэ удаагийнхаа дугаараар та бүхэндээ ердөө саяхан болсон нэгэн аимшигтай хэргийн талаар ярьж өгөхөөр бэлдсэн байгаа. Бичлэгээ эхлэхээс өмнө та бүхэндээ бүгдд нь шинэ оны мэнд хүргэе. Ирж буй шинэ ондоо бүгдээрээ амжилт бүтээлээр дүүрэн эрүүлэнх байгаарай. За ингээд шууд бичлэгээ эхэлцгээе. Лобна Якаут нь 33 настай нэг хүүгийн ээж. Ердөө бараг 2-7 хоногийн өмнө TikTok дээр ор сураггүй алга болсон хүүгээ олоход нь өөрт нь туслаач хэмээн олон нийтээс тусламж гуйсан ийм бичлэгийг Лобна өөрийнхөө TikTok хуудсан дээр нийтлээд энэхүү бичлэг нь маш хурдан олонний анхааралд орсон. За Лобна гэх энэхүү эмэгтэй TikTok дээрээ нийтэлсэн бичлэгэн дээрээ дурдсан өөр нэг сонирхолтой зүйл нь гэвэл тэрээр өөрийгөө 37 настай Карим Селим гэх цуврал алуурчинтай гэрлээд хамт амьдарч исэн гэдгээ ярьсан явдал нь байсан. За Карим Лобна хоёр анх 2012 онд танилцж 2013 онд гэрлээд Египтэд хамтдаа амьдарч эхэлсэн ба удалгүй өөр хотууд руу бүр өөр улсууд руу нүүн маш олон удаа нүүж сууж явсаар Америкийн Мишиган мужид нүүж ирснийхаа дараахан дундаасаа Зэйн хэмээх нэг хүүтэй болцгоосон. Гэхдээ удалгүй 2021 онд 7 жил гаруй хамтдаа амьдарсны эцэст Карим Лобна хоёр салцгаасан байдаг. Салга үедээ бол тэд буцаад Египтэд нүгэд ирчихсэн байсан. Каримийн хувьд тэрээр Египтэд англи хэлний багшаар ажилладаг байсан бөгөөд Америкт их сургуулаа төгссөн 2 орны иргэншилтэй ийм хүн юм байлээ. Цаашлаад Карим TikTok дээр бас англи хэлтэй холбоотой бичлэгүүдийг оруулдаг байсан ба түүний TikTok хаяг нь бүр 630 мянган дагагчдтай. За зарим бичлэгүүд дээр тэрээр хүүгээ мөн оролцуулан бичлэг хийсэн байдаг. Ecstatic. It means very happy. Now give this one a shot. Say, I don't get it. Don't say, I'm sorry. Say, I apologize. I gotta go. Out of. I'm out of time. Speak English faster. Give me. Give me that back. Let me. Let me have something. Want to. I wanna go home. За 2023 оны 11-р сард Египтэд байх Исмаилия гэх хэлсэн цөлөрхөг газар нутагтай ийм хотоос нэгэн хүний цогцос олдсон. Үүний дараа 2024 оны 4-р сарын 8-нд болон 2024 оны 5-р сарын 15-нд анх олдсон цогцтой яг ижилхэн байдлаар хөнөөгдсөн өөр 2 цогцыг мөн цагдаагийн ажилтнууд олсон байдаг. Мөрдөгчдийн хувьд энэхүү олдсон 3 цогцон дээр хийсэн дүн шинжилгээний хариунаас нь хараад энэхүү 3 хэргийг нэг хүн үйлдсэн байх өндөр магадлалтай хэмээн үзсэн. Ингээд хэргийг мөрдлөг явуулж авах үед нэгэн хяналтын камерын бичлэгэн дээр 37 настай Карим Селимийн дүрс бичлэг бичигдүүлсэн байсныг мөрдөгчд олж илрүүлсэн байдаг. Ингэснээр 2024 оны 5-р сарын 24-нд цагдаагийн ажилтнууд Карим Селимийг 3 удаагийн хүн амны гэмт хэргийн сэжигтнээр баривчлан хорьсон. Каримийг баривчлах үед тэрээр Египтийн Нью Кэйро хотод байх гэртээ байж исэн бөгөөд мөрдөгчдийг явж очих үед машиндаа суун зүхтахаар оролцсон. Гэхдээ мэдээж энэхүү орлого нь бүтлгүүцсэн байдаг. За Карим Лобна хоёр салсны дараа 2021 онд Лобна Англи руу нүүж харин Карим Египттэй үлдсэн. Каримийн хувьд тэрээр Лобнагаа салсныхаа дараа хэд хэдэн удаа нүүж суун байршлаа сольж явсаар 2023 оны 5 сар хавцаа Нью Кэйрод байх энэхүү байраа худалдан авч тэндээ амьдрах болсон байдаг. Ингээд мөрдөгчөд Каримийн гэрт нэгчлэг хийж явах явцдаа маш эвгүй зүйлсийг олж мэдсэн. Тэдгээрийн нэг нь гэвэл түүний гэрт нь байх нэг өрөөнд нь маш өндөр зэрэглэлийн дуу тусгаарлах ханыг ханных нь гадуур барьсан байгаа. Тэгэхээр бүр Каримийн гэрт зочин ирсэн байсан ч тэр өрөөнд дотроос гарч байгаа ямар ч дуу зочдод аль эсвэл хөршүүдд нь сонсогдохооргүй байхаар ийм зориулалттай. Цаашлаад Каримийн байрных нь хамгаалалтын ажилтан нь түүнийг гэртээ үргэлж оройтож ирдэг. Ирэх болгондоо бараг өдөр бүр өөр эмэгтэйчүүдийг гэртээ авчирдаг хэмээн мөрдөгчдөд ярьсан байдаг. За Карим цагдаагийн ажилтнуудад баригдсныхаа дараахан удалгүй өөрөө бүх хэрэгээ хүлээсэн.
Каримийн хэлж байгаагаар түүний бүх хохирогчд нь биеийн үнэлэгчд байсан ба Карим тэдэнтэй бааранд, гудамжинд, за аль эсвэл бүр онлайнаар танилцдаг, уулздаг байсан ба уулзсан эхний өдрөө гэртээ авчирээд оройн хоол идэн хамтдаа унтсныхаа дараа хоёр дахь болцоон дээрээ дахин гэртээ авчирээд энэ үедээ амийг нь хөнөөдөг байсан. Тэрээр хохирогчдоо хөнөөх үедээ тэднийг дуу тусгаарлах зориулалттай өрөөндөө оруулаад хохирогчдыг зодож тамалдаг байсан бөгөөд амийг нь хөнөөхөөс өмнө хар тамхи хүчээр хэрэглүүлэн мансуурсныхаа дараа хохирогчд нь хэрхэн өвдөлт болон айдсаа мартж байгааг харан түүгээр нь бах таваа хангадаг байсан байгаа. За түүний ярьснаар бол эхний хохирогч нь 27 настай гэр бүл нөхөр хүүхэдтэй ийм эмэгтэй байсан. Карим түүнийг хоёр дахь болцооныхаа үеэр гэртээ амь насыг нь хөнөөгөөд дараа нь чамдаанд цогцсыг нь хийгээд машиныхаа арын багажинд хийн явж агаад замын хажуу руу чамдаантай нь хамт цогцсыг нь шидсэн байдаг. Харин дараагийн хохирогч нь Каримтай фэйсбүүкээр танилцсан 19 настай охин. Карим энэхүү охинд мөнгө төлөөд өөртөө хэсэг хугацаанд хамт амьдрах саналыг тавьсан байлээ. Гэхдээ удалгүй 2024 оны 5 дугаар сарын 8-нд өнөөхөл өрөөндөө охины хоолойг боон амь насыг нь хөнөөгөөд гэртээ 5 хоногийн турш цогцсыг нь байлгаж агаад дараа нь гаргаж хайсан. Үүний дараагаар түүний 3 дахь хохирогчийн цогцос мөн л адил замын хажууд хаягдсан байдалтай олдсон ба энэхүү 3 хохирогчдын цогцснуудаас нь бүгднгээс нь яг ижилхэн төрлийн мансууруулах бодис олдсон байдаг. За цаашлаад түүний гэрээс нь хохирогчдын амь насыг хөнөөж байгаа бичлэгэн мөн олдсон ба үүгээр зогсохгүй тэрхүү бичлэгнүүд дээр Карим цогцснуудтай нь бэлгийн харьцаанд орж байгаа нь мөн бичигдэн үлдсэн байсан. Мөрдөгчөд Каримаас мэдүүлэг авч явах үедээ яагаад биеийн үнэлэгчдийг хохирогчдороо сонгосон талаар нь асуухад тэрээр хэлэхдээ тэд ч амархан бас араас нь хинч эрс сурал болдоггүй болохоор нь сонгосон юм хэмээн хариулсан байдаг. За энд өөр нэг зүйлийг нэмж хэлэхэд Карим өөрийгөө 6 эмэгтэй амь насыг хөнөөсөн хэмээн одоогийн байдлаар хэрэгээ хүлээгээд байгаа юм байлээ. Гэхдээ үлдсэн 3 хохирогчдын цогц нь олдоогүй байгаа тул түүнийг 3 хүний амь насыг хөнөөсөн хэмээн үзсэн. За Каримийн шүүх хурал 2024 оны 6 дугаар сард эхэлсэн ба шүүх хурал эхэлсэн даруйд Карим өөрийн хэлсэн ярьсан бүхнээ үгүйсгэж хохирогчдын үхэлтэй өөрийгөө ямар ч холбоогүй хэмээн мэлзэж хэлсэн байдаг. Гэвч түүний хохирогчдыг хөнөөгөөд дараа нь цогцтой нь зөв босаар харьцаж байгаа бичлэг нь хүртэл байсан тул 2024 оны 9 дугаар сарын 12-нд болсон түүний эцсийн шүүх хурал дээр шүүхээс түүнд цаазаар авах ялыг оноосон. За одоо буцаад Лобна болон хүүд нь яг юу тохиолдоод байгаа талаар ярьцгаая. Өмнө нь хэлсэнчлэн Каримийн салсын эхнэр Лобна ор сургаггүй алга болсон хүүгээ олоход нь өөрт нь туслаа чимээн олон нийтээс тусламж гуйсан бичлэгийг өөрийн TikTok дээрээ нийтэлсэн. Түүний ярьж байгаагаар бол Лобна Карим хоёр танилцаад үерхэж эхлээд хамт амьдраад за бүр гэрлээд гэрэлснийхаа дараа эхний 1 жилд нь бүр үнэхээр аз жаргалтай хосууд байсан. Лобна Каримтай анх танилцах үед Карим Лобнаг лов бомбын буюу хайраар бөмбөгдөх гэдэгт яг тэгдэг байсан байгаа. Лобна аах яг л өөрийг нь ойлгодог, үнэн сэтгэлээсээ хайрладаг, өөрт нь бүх зүйлээ зориулдаг тийм нэгнийг олчихлоо хэмээн бүрэн итгэжсэн. Уг нь Лобнаг Каримтай гэрлэхийг нь эцэг их нь бол эсэргүүцчихсэн юм байлээ. Гэхдээ Лобна энэхүү эсэргүүцлийг нь үл тоогоод Каримтай гэрлэхээр шийдсэн. Гэтэл тэд гэрлээд 1 жил өнгөрсөний дараа Каримийн ааш зам баг багаар өөрчлөгдөж эхэлсэн байдаг. Эхэндээ Карим Лобнаг гарч орохыг нь хориглож, найз нөхөд гэр бүлийнхэнтэйгээ уулзахад нь хүртэл ууралж, өөрийн үгээр өөрийн эрхээр байлгахаар оролддог байсан бөгөөд энэ нь дамжирсаар сүүлдээ Карим Лобнад гар хүрч эхэлсэн. За Лобна Каримтай хамт амьдарч байх үедээ маш удаан хугацааны туршид бие махбодын болон сэтгэл санааны хүчирхийлэл донд амьдарсаар ирсэн байдаг. Карим түүнд байнгын гар хүрч зодож хүчирхийлдэг байсан ба заримдаа Лобна цагтаад дуудлага өгч тэднээс тусламж хүсдэг байсан боловч Египтэд гэр бүлийн хүчирхийлэл гэдэг зүйлийг тэгж их чухалчилж авч үздэггүй. Ер нь цагдаа хууль хүчнийх нь ч тоодоггүй. Үүнээс нь болоод түүнд туслах хинч эргэн тойронд нь байгаагүй тул Лобна бүр эцэст нь амиа хорлох орлогыг хүртэл хийжсэн удаатай.
За иймэрхүү байдлаар Карим Лобно хоёрын хамтын амьдрал үргэлжилсээр Карим хэд хэдэн удаа Лобног алах орлого хийсний дараа 2020 онд Лобно 5 настай хүүгээ аваад Каримаас тусдаа амьдарч эхэлсэн. Гэхдээ энэ нь тийм ч удаан үргэлжлээгүй. Карим түүнийг хаана амьдарч байгааг нь мэдчихэд түүн дээр ойр ойрхон ирж занал хийлж айлгаж сүрдүүлсээр агаад хүүгээ өөрөө аваад явсан. Харамсалтай нь энэ явдлаас хойш Лобно хүүтэйгээ дахин уулзаагүй байдаг. Ингээд удалгүй 2021 он болж Каримч Лобно дээр ирж түүнийг айлгаж сүрдүүлсэн хിവэрэлсэн бөгөөд хамгийн сүүлд Карим Лобногийн гэрийн урд 4 хоногийн турш хутга барин түүнийг гэртээ ирэхийг нь хүлээж агаад явсан бэлээ. Харин түүнийг явсан хойгуур нь Лобно гэртээ ороод бүх эд зүйлсээ аваад Египтээс явж Англи руу зүхтаасан нь энэ байсан. Лобног Англи руу зүхтсны дараа ч гэсэн Карим Лобногийн эмэгтэй дүүрэн хүртэл Инстаграмаар шинэ хаяг нээж агаад энд харагдж байгаа шиг иймэрхүү өнгө аястай сүрдүүлгийн чатнуудыг хэдэн зуугаар нь илгээдэг байсан. За Лобног Англид байх үед нь мөрдөгчөд Лобнотой холбоо бариад Каримийг хүн амны гэмт хэргийн сэжигтнэр баригдаад хоригдчихсан байгаа талаар уг нь хэлсэн бэлээ. Гэхдээ Лобно үүнд нь бол итгээгүй. Каримийг худал зүйл зохиогоод өөр хүнээр яриулаад өөрийг нь буцааж Египтэд аваачиж агаад хөнөөхөөр төлөвлөж нэмэн бодож исэн. Гэхдээ үүнээс хэд хоногийн дараа мэдээ үзэж агаад энэ бүх зүйлс нь үний юм байна гэдгийг мэдээнээс ойлгож авсан байдаг. Мэдээж Лобногийн хамгийн ихээр айжсэн зүйл нь бол хүүгийнх нь аюулгүй байдал. Учир нь тухайн үед хүүн Каримтай хамт амьдарч исэн. Магадгүй Каримийг аимшигтай хэрэгүүдээ үйлдэж байх үед хүүн өрөөндөө ч юм уу хаана нэгтээ гэртээ Каримтай хамт байж исэн байх боломжтой. Гэхдээ энэ талаар бол тодорхой мэдээлэл байгаагүй. За Каримийг баривчлагдах үед Каримийн ээж Ханаа нь хүүг нь өөр дээрээ авсан байгаа. Уг нь бол хуулийн дагуу хүү ээж дээрээ очих ёстой. Гэвч Каримийн аав ээж хоёр нь хүүг нь Лобнод буцааж өгөхгүйгээд хүүг нь аваад хаана агааг нь мэдэгдэхгүй, ор сураггүй алга болчиход байгаа. Каримийг баривчлагдсны дараа Лобно тэрт орон ажилласаа гараад Египтэд хүүгээ олж авахаар буцаж ирсэн бэлээ. Гэвч одоо хүртэл хүүн хаана байгаа нь мэдэгдэхгүй л байгаа. Лобно байнга Ханаа буюу Каримийн ээжийн утас руу нь хүүдээ зориулж зураг бичдэг. Гэхдээ хизээж түүнд буцаад хариу ирдэггүй. Уг нь бол бичсэн зурвсуудыг нь хэн нэгэн уншсан гэдг нь батлагдаад син тэмдэглэгээ гарч ирдэг гэжээ. Гэхдээ бодвол Каримийн аав ээж хоёр нь тэрхүү зурвсуудыг нь уншчихад хүүд нь харуулахгүйгээр устгахдаг байх боломжтой. Лобно нэгэн ярилцлагынхаа үеэр хүүдээ хандан би өхөн хөхтлээ чамайг хайхаа зогсоохгүй. Би амьдралынхаа сүүлийн мөч хүртэл хайсаар л байх болно хэмээн хэлсэн байдаг. За одоогийн байдлаар Лобно өмгөөлөгч хөлслөөд хүүгийнхаа асран хамгаалах эрхийг хуулийн дагуу 100% эзэмсэж байгаа юм байна. Гэвч харамсалтай нь одоо хүртэл хүүн хаана байгаа гэдэг нь тодорхойгүй байгаа. Лобно цагдаагийн ажилтнуудын хамтаар Каримийн аав ээжийнх нь бүртгэлтэй байгаа хаягаар нь явж очисон боловч хаяг нь буруу хаяг байж таарсан. Тэрээр TikTok-ийн бичлэгэн дээр ярьж байгаагаар бол Каримийн аав ээж хоёр нь хүүтэй хамт Египтэд юм уу аль эсвэл Америкт за тэр тусмаа Мишиган мужид амьдарч явах өндөр магадлалтай хэмээн үзэж байгаа юм билээ. Тиймээс хүүг нь хааны газар явж байгааг нь харсан хэн нэгэн байвал өөртөө нь яаралтай холбогдож мэдээлэл өгөөч хэмээн олон нийтээс тусламж хүссэн нь энэ. За Лобно болон Зейн гэх энэхүү ээж хүү хоёр энэ удаан хугацааны туршид гажиг сэтгцэн өвчтөй цуврал алуурчин Каримтай хамт амьдран удаан хугацааны турш хүчирхийлүүлж эцэст нь амьдын хагцал үзэж хоёр талд нэг нэгнтэйгээ уулзаж чадахгүй байсаар өдийг хүрсэнд нь бол үнэхээр их харамсаж байна. Удалгүй Лобно хүүгээ олоод хүүтэйгээ хамт амар амгалан амьдрна гэж найдаж байна. Та бүхэн маань бас энэхүү эргийн талаар юу гэж бодож байна? Өөрийн хувийн бодлоо доор сэтгэл хэсэгдүүлдэж бусадтайгаа мөн хуваалцаарай. Өнөөдрийн та бүхэндээ ярьж өгөхөөр бэлдсэн бичлэг маань энэ хүрээ дуусж байна. Миний оруулдаг бичлэгнүүд таалагддаг болвол лайка дараарай, сабскрайба дараарай. Хажууд нь байгаа хонхон дээр дарах юм бол намайг шинжлэх хийх болгонд та бүхэнд мэдээлэл очих болно шүү. Ингээд дараа 7 хоногийн мегмар гарагт шинэ дугаараар уулзтлаа. Түр баяртай.